Энэ ногоон техник технологи бараа бүтээгдэхүүнийг олон нийтэд танилцуулах зорилготой ногоон технологи 2020 өдрөлөг болж байгаа. За энэ өдрөлөг нийтдээ 30 гаруй аж ахуйн нэгж байгууллагууд оролцож өөрсдийнхөө байгаль дэлтэй шинэ технологиудаа танилцуулсан. Өдрөлөг 2 өдөр үргэлжилнэ. Үзэгч таны харж байгаа хавтанг хаягдтал дугуугаар хийсэн. Гялгарууд дугуй зэрэг нь байгальд 100 жил болж шингэдэг. Штавал түүнээс ч илүү хортой гаргадгаа. Өдөр бүр хэмжээгээр хаягддаг хаягдтал дугуйг дахин боловсруулах боломжтой. Манай улсад хаягдтал дугуй дахин боловсруулах 10 гаруй аж ахуй нэгж байдаг. Одоо манай энэ яг энэ ашиглаж байгаа технологиор байгаль орчиндөө ээлтэй одоо шатаахгүй гэсэн үг. Одоо дандаа ботлаад одоо дурлаас сүүц одоо хүртэл хэмжээгээр ботлоно гэсэн үг. Ангиснэрээ бид нар ботлаад одоо хүүхдийн тоглоомын талбай, сагсны талбай, гадна фасад, террас 11 зүйлийн бүтээгдэхүүн хийж байгаа. Аа бүтээгдэхүүн гэдэг маань өөрөө импортыг орлого бүтээгдэхүүн. Түүхийдээ дотоодоо 100 бэлтгээд үндэсний үйлдвэр үүсгэсэн байгуулсан. Дулаан алдагдaltaй аль жилд дунджаар 1.5-аас 2 тонн нүүрс хэргэлдэг. Хэрвээ дулаан алдагдлаа бууруулж чадвал төлөх нүүрсний хэмжээ 2 дахин багасдаг байна. Энэ хэрээр агаарын бохирдол буурах боломжтой гэдгийг салбарынхан онцолж байна. Энэ жил Улаанбаатар хотын цэвэр агаар нэмэлт санхүүжилтийн төслийн хүрээнд 800 гаруй айлын дулаан алдагдлыг бууруулахар төлөвлөжээ. Айл өрхөд маань ямар нэгэн яндангүй болёо. Ямар нэгэн утаа гарахгүй байя гэдэг үүднээс шинийн дулаан хөрвөлөөртэй захлаан халаагуурын одоо ийм аяныг бас давхар эхлүүлж байгаа. За төслийн хүрээнд ер нь бол одоо 2 жилийн хугацаанд 4-5 мянган айл гэсэн ийм зорилттой байгаа. Энэ жилийн хугацаанд бид нэр одоо яг одоо цаг болсон нэлийн орой тулгуу эхэлчлээ. Тийм учраас одоо 600-аас 800 айлыг бид нар энэ жил хамруулъя гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаа. Монгол Улсын засгийн газраас байгаль дэлтэд дэвшилтэт технологиг дэмжиж ногоон зээл олгож эхэлсэн. Энэ жил 224 иргэн 43 аж ахуй нэгж байгуулахад 6.8 тэрбум төгрөгийн ногоон зээл олгосон байна. Ногоон технологи өдөрлөг маань зөвхөн энэ уур амьсгалын өөрчлөлттэй холбоотой байгаль орчин дэлтэд технологи нэвтрүүлэг чиглэлд ажиллах биш, хувийн хвшилтэйг ард иргэдтэйгээ хамтарч энэ орчны бохирдлыг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтөд одоо аль болох сөргөөр нөлөөлөхгүй байх тэр технологиг нэвтрүүлэх, хүлэмжийн ялгарлыг бууруулах зэрэг ийм бууруулах ийм ач холбогдолтой технологийн нэвтрүүлэхэд бол энэ ногоон технологи өдөрлөг маань өөрийнхөө ач холбогдлоо өгдөө гэдэг бас Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан байгаль орчин аялжуулчлалын яамтай хамтран ногоон технологи 2020 өдрөлгийг хамтран зохион байгуулж байна. Монгол түүхэд болгон эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Өнгөрсөн жил гэтэл агаарын бохирдлоо мэдэгдгүй хэмжээнд бууруулсан. Гэхдээ иргэдийн амьдрах таатай эрүүл орчныг бүрэн бүрдүүлж чадаагүй байна. Тиймээс амьдрах орчноо сайжруулж байгальд ээлтэй нөхцөлийг бүрдүүлэх нь чухал юм а. Байгаль дэлтэд ногоон технологиг дэмжиж олон нийтэд таниулан ажилладаг байгууллагыг аж ахуй нэгжийн орлогын албан татвар, гайлийн болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлдөг. Өнөөдрийн байдлаар 19 байгууллагад 55 гаруй тэрбум төгрөгийн тоног төхөөрөмжийг татварт ногдох орлогоос чөлөөлжээ.